ар тууцоо үзүүлж байна. Номын тухай буу хаал. Зохиолч Дашин Оюнчимэг. Буурлын эзэн. Нарны байдлыг харуул дөнгөжөл багууд болж байхад баясах жороо хөрмөрөөр мэтгүүлэн зүтгсээр буурлын даван дээр гарч иржээ. Буурл хэмээхийн аврах том уулыг нутгийнхан хайрхан хэмээн алга авсран дээдлэх бөгөөд баруун мөрөөр нь арайхийн тавтаг морин зам ямарч эремгээ төр атны хөлийг шижрүүлж хөлсийг шавгах бүлгөө. Нартай тунгалаг өдөр байлаа. Буурлын даваан дээр ийм цаг агаартай учрах нь нэн ховор. Ямарч айгам халан өдөр билээсэн зэтгүүлсэн морьтон өгөр давахтаа дээдэвийг эзэгнэн гэвдэг цагаан арслан мэт үлсийн оронд зорчиж өвөл хаварцан намрыг нэгэн дор үзнэн билээ. Алсад цай өрдөө өнөр сониглож цаастай архан цагаан овол дээр гүтэн зөрх мутаа нэгнийг бол бахардуулж мэтгэр дэндүү ойрхон дүн хийлдэж зөвхөн бурханлаг хүчнэл бүдээсэн байж болох цалин мөнгөн суврга мэт хаврын сүүл сарын наран дор эрдний төвийн усаас сазрах нь нэн үзэсгэлэнтэй гэгээс илүү сүрдэн бишрэм ажээ. Гэвч баясхтан сайх сүрлэг ноён оргилуудыг усан холгон боллоо хөлөрж хөөхмөхн татвалцсан зогсоо хайртай хүрэн мөрөөч анзаарсангүй. Их даван дээр ийм тунгалаг өдөр гарч ирсэн зорьсон хэрэг бүдхийн шинжгэмэн бэлгшээж болох байсан ч энэ тухай бодож төвдсөнгүй. Ерөөс баясах ягч энэ сур шиг хөөхөр нэг л зүйлд хорхойсон донтдгийн эс тооцвол баргийн эмийг тоодгүй элдв бишрэл мухар сүсгээс огт харин нэгэн билээ. Тийм дэж зөвхөн холын аянд мор дотоол ихэд нандигнэн авдраасаа гаргадаг хүрэн ширэн богцоо ихнэрээрээ гаргуулж ойр зурын хоол хүнс дөхөөрүүлж аваад нар дөнгөж уулын орой тусаж байхад буурал архныг зорим морцсон юмсанч. Уулс амтан ер юу сэлцгийг тэр гэх билээ. Амаа сунаж тагнаада болцсон үстэл цуурдаг шүү дээ. Тэр дундаа өндөр уулын бэрэг даваануудаар соёлт ертөнцөөс тус гарлагдсан бөөд энэ нутгийн зон олон элдв янзын ээжэд бөөж төрөл усавдгийн тухай хүний санаанд оромгүй сонин хажин юм ярьцгааж түүндээ бүр үнэмшиж өрхөөд ингэчч болохгүй тэгчч болохгүй ингэвэл тэгдэг эмгийн лэг ихчлэн хөл хорсон үед гэрийн үдэнд ойдаг дээс шиг нүдэн төвл үзэгдэх элдв дээдийг тэг голдрол дэг жагийг бий болгон амьдралдаа хэвшүүлэх бараг өөрсдийгөө зугацвалсан хэрэг байлаа. Баясхтан дээрх яримнуудын аль нэг нь ч үг хэмээн тоож байсан удаагүй. Суусан газраас шороо атгаж босоо түүнийгээ алдаблахчих гэсэн чин ирмэлзэлдээ хөдлөгдөн хөхөлхөн болж хүйүү хураахаас наахнуур явдаг түүнд хийх ажилгүй улсын дэмэд сурхахыг сонсож зовх зав ер хаан байх вэ? Гарын өнгөрсөн намар хот явж том хүүгээ гэрлүүлээд ирснээс хойш нэгэн яриаг тун анхааралтай сонсох болж сүүлдээ бүр судалж эхэлжээ. Учир юу вэ гэвээс баясах цээж дэлдэн гайхуулаад явдгүйч энэ нутагт хийний ич хурааж дөнгөөгүй хөрөнгө зоорыг бий болгож чадсан хүн. Залуу байхад охин төөхнүүдийн хойноос ч тэгтээ алдарч үзээгүй сэтгэлдээ гагцгүй алт мөнгө хураахад зориулна. Хинч гэсэн хідэн дөрөгтэй боломгцоол ийм тийм гэр байшин машин дэрэг базааж эгэлдгийг тэрээр ерөөсөө тэвжиж чаддгүй юм. Түүнийхэр бол тоостай замд саалж очих машин эсвэл хур бороон дээврэсэн малтуулсан гэр байшин сэлтгэн яагаад ч жинхэнэ хөрөнгө болж чадахгүй. Гагцгүй хатуу үдэл чухам арааны шүлс асгар болох мөлгөө. Түүнд үхрийн шагаан чинээ шижир алта цол мөнгөн арслан богдын үеийн шүрэн джинс эхнэр хүний ээж бүрэн толгоон хэрэглэлгээд азгаа хөдөлмөр ямс бишгүүд ээ нэгвээ.
Тэр бүхний ихэр хөвгтэй ч үл үзүүлэх бөгөөд түлхүүрийг нь байнга үзэндээ зөөж явдаг улаан авдартаа мөнгөн дөнгөтэй ховдод хадгалдаг байснаа. Хэдэн жилийн өмнөөс бууж мордож байгаа хүн бүхэн л хар цунгаад байх шиг сэжигтэй санагдсан тул сэр үний амны асхан дотор өөрөөс нь өөр хин ч олохгүй хадны хөндөд нуух болов. 7 өнөخت нэг эргэхдээ өөрөөс нь өөр хүн байдгаа чөтгөрч олохгүй юм байна гэдэгт дахин дахин итгэж сэтгэл тайшрна. Хая өөрийгөө баясгамар болсон үедээ бүгдийг нь гаргаж нэг бүрчлэн барьж үзээд алган дотроо удаан байлгатаа. Ээ, улаан суугаа гэж мөнч лут байхчвээ. Инхэмэн амандаа үлэж ширүүн гарцтай гурвалж нүдэн бэлдрэгэ ноолох их чоных шиг зөөлөрч ирнэ. Харин өнгөрсөн зунаас хойш тэгтлээ баяр бахтлыг дүүрэн эдэлж чадсангүй. Хэдийгээр хатуу эдэлтэд гар хүрээгүй боловч банкнд хийсэн мөнгөнийхөө хагасыг авч дээрээс нь хонь өхөр нэлээдийг зарж өрөн байж гэрлэж баралсан хүүдээ тэр байргээчийг нь авч өгчээ. Хэмэдхүү хүүхэн хүнд ухаанаа тавьснаас толгоон хамурсан тэр хүүд олон давхар байшинд амтны өрөө дээр заларч суух тиймэл сайхан байдаг юм байлгүй. Уг нь баясаг яа гэсэн сайхан гэрдэг өрч авдрих нь ерөөл даваа хэдэн хатуу гэд чулуучгаар л хөрөнгө зарсан юмсан ч бас болоогүй. Тэгж ямбал сувсныхан төлөө сар болгон мөнгө төлдөг гэд байгаа. Энэ тухай бодох бүр өөрөнч хөрч мөнгөч гэж ёстой цаас болж үзчээ гэж хиндичэн шаргалхтай чанга гихч нь хэлж өргөдөг байв. Бойны сава юугаарч баярлуулж чадсангүй. Лав ойрын 2-3 жил ганц алтан зоосч чулуудж чадахгүй биз. Ингэж бодохтой зэрэгдсэн гүн харамсал төрнө. Ердөө жилийн өмнө л би та нарыг хинээс ч илүү та нарын эрдэмтэн доктор дарга зэрэгч хийжтэй нохоо толоо. Миний хажууд юу юм бэ? Би баян, би эд мөнгийг хэрэгшээгч. Та нарын өдр шүнгүй бодон гэвэрч явдаг тэр зүйл чинь миний гарын алхан дотор байна. Дэгээр би энүүхэндээ л эзэн хаан гэж мэд. Хүмэн бодохгүй хамаг цусыг нь чамархаа үүдэн шахаж нүдбөрөл зүлэн цээж дэлдэг аархал бахархал орсороггүй алга болсон мэт. Товчхондоо гэвэл баясах сүвлийн хэдэн сар шаналж үзээд байжээ. Жохом яг энэ үед дээрх яринуудын нэг түүний харанхуйсан цээжинд аянгийн гэлбамэд цаглан орж ирсэн юм. Бодох бүр сонсогдосон амттай сайхан санагдаж алдагдсан бүх өгөрлийг эргүүлэн авчраа зогсахгүй жинхэнэ эрдэнсийн эзэн болчих юм шиг хагцсшгүй мөрөөдөлд ум болдог байлаа. Эдэн зууны өмнө манжийн зэрэгэ зогцсон амар санаа баатар энэ буурал хайрханд ирж бүгсэн юм байх. Манан татаада харамхой нүгшиг болчихсонд манжийн зэргүүд амар санаа баатарыг олгон байтугай өөр хорондоо хавралдаж цавчилдаж ихэнх нь хатан хавцал руу нисэж өвхтлээрэ хээрийн амтд хооллоод арга буюу буцхад хөржээ. Амиг нь аварсан буурал хайрхан амар санаа баатар таглаг өргөөд баран мөрөн дээр нь оваа барьж овоон дотор нь морин долгоон чинэ чижир алт гээж эзэн савдагт нь хадгалуулаад цолбор аширсан шарга морь сулгүй харагдан шандын ус хормогч нь давах үед би эргэж ирнэ. Тэр болтол өөрийн хүнд өршгөлт их шиг байж буруу санаатанд галзуу арслан шиг бай. Ингээж захаад мордсон юм гэдэг. Энэ үг үнэн хотлоёг бүүмэд. Юу та чимэрн толгон чинэ шижир алт гэдэг нь баясхыг зүгээр сулахыг эсшгүй болгоо. Настачудаас учрыг нь лавлах гэж үзээд. Тэр оваа жирийн оваа биш гэдгээс өөр том той юм олж мэдсэнгүй. Ямар ч их цас орсон үед овоон дээр цас ер тогтдгүй. Эдэр үсэнд тесгэн үүдэнч овоо нь эргэн тойронд мянган хоньны хэвтрийн дайтай газар хараараа байдгийг баясах өөрөө ч мэднэ. Тэр жилийн их цаснаар газар дөдлөхийн тулд унааны санд найдан энэ даваар гарч ирэхэд овооны эргэн тойронд мөн л хар байж морин амсгаа даргацараа хэд горуу хазаад авч байсныг байсах тун тод санах аваа. Алтнаас элж тулаан ялгардаг юм гинлээ. Тийм ер булсын болохоор л эрдэн гэгддэг юм гэсэн гэгчлэнг энд тэндээ сонсож дуулснаа эргэн шүрдэж байх зураа. Хим хэлээ.
Зөүлэг, тийм том алт цасан донд хэвтэж байхыг ямар үзсэн биш. Ингээж атган боджээ. Баясхийн зорж ирсэн аваа бол энэ харуулын хаанаас нь олж авчраавэ гэмээр нэгэн жигд данх шиг цагаан чулуугаар өрсөн баг автар гэрийн чинээ аваа байлаа. Бууж мордогсод ол замаг хүсэн 2-3 чулуу заавал өргөх тул эргэн дойронд нь ховсын чинээч чулуу үлдсэнгүй. Авааны яг шил дээр хадаг яндар болсон өнчин газ бургаас байхагаад ихэвчлэн хавцал голдахан ургадаг энэ мод манан бутан төвшиглэж Ирчэд салих хуйлэрсэн өндөр уулын хэрд яагаад ургаж төлчэд байдгийн учрыг жирийн хүний ухаанаар тайлхын аргагүй. Салихчгүй тогтун цэв сэлмэг өдр байлаа. Мөрөө чөдрлөж тагаад богцаа аван эргэх зураа баясах. Яагаад ч юм бэ хамаг үйн сонроод явчих шиг болохыг анзаарав. Ингэсний төлөө эгэж боцохч гэж бодсонгүй. Харин овооны шил дээрх өнчин бургасны хажуугаар гарахтаа ямар амар үл шимгүү цагаан ясан аргаас шиг сарваасан мөжөртэй юм бэ гэж бодов. Хоёр жигд үлэрэм гүн анирвгүй нойлно. Гинэд байсаг анир чимээгээгүй хичнээн олон зүйлийн хөг аваа агуулж байдгийг ойлголоо. Түүний жихэнд олон зууны турш буурлын салхинд туугдж ирсэн түмэн янзын дуу хоолой нарийн бүдүүн арилэнгөр шуугн эсгэрч байх шиг санагцсанд тэр өөрөө ч мэдлгүй чихээ даржээ. Овооны чулуунуудын завсраар бодорхой мөнгө хугархаа харанда халтар ёотон хугас шилтэй арх тоглоом машины дугуй дээлийн давч зэрэг элдэв зүйлийн юмс хөглөрнө. Давгаар давгсад овоонд арх хидээ тэргүүтнийг өргөж мөнгө барихын зэрэгцээ өөртөө айл эрхэм нандин гэж тооцсон бүхнээ энд үлдээс нь одоо бол хог гэж хэлэгдэхэр байлаа. Тэр жил солгоо очир хот явж хүүхдээ эмчлэх хэрэгтэй болоод мөнгө хайж явахдаа буурлын овооны хамаг мөнгийг хамж авсан гэлцэх. Билээс нь гарч ирэхдээ л сунаж мөргсөөр ирсэн юм байх. Хүнтэй ирж байгаа юм шиг чанга чаг дууран гуй залбирч байгаад чулуу болгоныг нэг чин яг хэрэгцээнийхэн мөнгийг олж авсан гэдэг. Хожим солгоо очир согтчгаад ээ буурал хайрхан минь игэлгүй шүү. Их хүн шиг биднийхэн зовлон ойлгодог юм. Ингээж нөлөмсөн эрчин ярьж байсныг баясагч өөрийн чихээр сонссон. Бас нөгөө хин хоёрч гэдэг үлээ. Буурлын овоонд өргсөн архийг зээлээ дуучихжээ. 3 хоногийн дараа авчирч өгье гэж архины халуун там гарцгаасан юм бах. 3 хоног шөнгөрч нөгөө хоёрыг зүүдэнд нь дуудаад унтуулдгүй гин шүү. Айсанда ард агсных нь ус босчихсан хоёр юм 5 дахь хоног дээр нэг нэг шил архтай дахиж ирсэн гэдэг. Баясах энэ бүхнийг дурсан бодготоо солгоо очир шиг санаж мөргийж гэсэнгүй. Бас нөгөө хин хоёр шиг ард агсных нь үсийг босхон дахиж ирнэч гэж сансангүй. Зүгээр л энэ чулуун овоог зөөж тавина гэхээс жаахан зөрөгшөөжээ. Харин алт олдогч бай, эс олдогч бай, буцааж хуучин хэвээр нь өрнө гэдгээ яг таг мэдэж байв. Тийм ч учраас чулуу бүгнийг ихэл болгоомжтой дэс дараалтай ахад хүрлээ. Нутгийнхан хаварж янаасаа гараг болохоор өдөрт хин нэг нэг буурлын таван дээр гараад ирнэ гэж огт санаа зовсонгүй. Ажилдаа улаарад нэг хэсэг юу ч анзаарсангүй. Багцаал бол чулууны зөвхөн 5-1 орчимыг зөөд тавьсан. Энэ нь дөнгөж нэг захаас нь хадсан нойтон арал шиг харагдаж байгаа зэргийг олж харгаасан мөн нүдэнд нь гинэт нэг юм сэрвэлзэх шиг болж. Яс шиг мүжиртэй хувгай цагаан бургаас өрцөнд нь бондгосгийн цожиж. Аа зөлөг ямар үхтэл шиг лүдвэ гэж аманда үлснэ. Ариулан харсны хойно амнаас нь дахиад ямар ч хий гарах тэнгэлгүй болов. Дэнд үнэхээр хүн зогсож байжээ. Ямар ч хар яс шиг хувгай цагаан бургаас алга. Өөрийнх нь үгэлснээр өвхтөлч биш амьдаа санд хүн зогсож байсанд эхлээд. Энд хин хүрээд ирдэг үлээ. Ингээсэн шүү юм бодож амжав. Гэвч мөчийн дараа гар хөл нүүрнийх нь үрчлээс хэлхгэр том ханцуудаа ямар ч юм бэ. Хувцас зэрэг нь салхинд хийсэж байхаа өнггүй гэлгэр заасрах бай.
байхгүй боловч байгаа нь мэдэгдэд байгаа. Нэг үгээр хэлбэл агаар тогтсон туулаг дүрс юм гэдгийг өөрийнх нь авчир тавьсан хүрэн ширэн бокс бэлхүүснээс нь арай дээхнөр нэвт харагдаж байгаа зэргийг олж хараад арайч ян гоч ихнэр үд шиг муурад унчихыг гэж бодсонгүй. Толгойн айхтэр эргэж газар дайвалзаад явчихыг мэдэрсэн боловч тэрээр юу хийх ёстойгоо тэр дор нь ойлгожээ. Дараагийн ихшинд баясах тэр хачин дүрстийн өмнө сөхрөн суусан байлаа. Малгагаа авч хажуудаа тавиад тэр жил ижигэ бурхан болоход гэрээс ясаар нь гандан хүрээ орж наминчлан залбирсан шиг гурван та санаж мөргөв. Чамда юу хэрэгтэй вэ гэсэн дуулог салхинаас олж сонслоо. Бурхан минь, эзэнт минь. Үгүй, үгүй, буурал хайрхны савдаг минь надад тэр алтаа харьлаач. Хөхөр энийг шиг салхи хачирхалтай өнгөөр улан гаслах сонстно. Би амьдрал гэж ядаж яваа хүн, амьдрал гэж нохоо толоо, ямар даажинтэй хэдвэ. Алт, алт, алтал зөвхөн аадар бороо шиг хэрэгтэй байх юм. Таны энэ хад чулуу шиг элбэг алт байсан бол ямар ачтай вэ? Энэ удаа салхины хилдэг уйлан шуганыг биш, жинхэн дүү хоолойг олж сонсов. Дээр тунгалаг дүрст хүн ир байсан уу, им байсан уу, ер нүр царай нь ямар шүү төрхтэй байлаа гэдгийг хожим бодоод удаад олоогүй тага. Адилхан тэрхүү дүү хоолой хөгшин залуу эрэгтэй эмэгтэй чухам хингээчийн илэрхийлэл байсныг мэдсэнгээ. Нэг хүслийг чинь биелүүлээ, харин овоог минь битгий нураа. Бүр яг ингэж хэлжээ. Нэгэн хүслийг чинь биелүүлээ гинэ үү? Харин овоог битгий нураа. Тэр бололгүй яах вэ? Ер нь би нураах гээгүй юм шүү дээ. Буцаагаад өрхөлгөж байна. Нэгэн хүсэл гэхэр чинь юу байдаг вэ лээ? Хормоо дөрөн алт. Ингэж хэлийгээд л арайла жолдоод явчих шиг санагдчихэ. Буурал эзэн биеэрээ ирчихэд байхад очиж очиж ганц хормоо алтгүй байхтай яах вэ? Гэр дөрөн алттай бол мөн сайхнаа. Тэгмэс баясхын толгойд энэ хорвоогийн хамгийн мэрэгэн санаа хар мөн орж ирлээ. Дахиад гурван та санаж мөргөв. Буурлын эзэн минь гар хүрсэн болгон минь алт болон хөөрч байх ич хэдийг харьлаач. Аимшигтай ил хуул эзгүүд аван дээр баясах байдгаараа бүгэж гисэн сууч байв. Эргэн тойрны болт юмс хуучин янзаараа харж дассан тэрэл хэвээрээ. Ямар ч тунгалаг бийтэй эмгэн юм уу, өвгөн эсвэл залуу хүн биш. Өнөөхөл янтан цагаан бургаас хатаг янтраа савс олчихсан байж байна. Гарынхан алгыг хорстол чулуунаас зөөж тавьсан өнөө овооны ширхэг чулууж байрнаас хөдөлсөн шинжгүй. Бүрэн бүтэн аарол ятан хуурхай харанда дээлийн тавч бутарга мөнгө зай завсраараа хөглөрүүлсэн хэвээрээ байж л байлаа. Баясах экшн зур зөөрмөлсөн юм болов уу гэж бодов. Гэвч газар хэвдэж байсан богцаа ухаар тонгохтой буурлын эзэн хүслийг нь талаар болгосонгүй гэдгийг мэдэмгцээ золтойл зөрх нь багтарч ахсангүй. Эхлээд гарт нь байж дасснаар арай л хатуу зүйл тэмтрэгдэг шиг болжээ. Айхуулын байрж яваад өргөх хэдэл даагдахын аргагүй хүнд байсан нь харуулаа. Ээ бурхан минь, алт! Жихэн шижир алт, ширэн богсных нь оронд хорхо хөрөн бүдэх ширгал өнгөөрөө бүхнийг чадагчийн дүрээрээ инээмсэглэх мэт үл хэлэгхэн гэлбэрч байлаа. Үгүй ээ, ийм юм гэж байх уу та? Гар хүрсэн болгон алт болгоод байдаг гэж би урт хожид юр сонсож яваагийн юм байна. Жинхэнэ эзэн, жинхэнэ эзэн хам боллоо. Надтай энэ зэрэгцэг авийн хүү, энэ голд гэншүү үхэж хэмтнэр, энэ оронд үгүй үг. Энэ ертөнцид байхгүй. Энэ хорвоод зөвхөн би ганцаараа. Ээ бүүцэгт. Үнэн л байгаа да. Энэ чинь ийм юм гэж байх уу та? Би арай зүйлээд эсвэл солиорчход байгаа юм шиг зээ. Баясах энхүү зогсоо зайгүй үүлэг зураа нэг болоо жаахан хүүхжиг дээр дээр өсчин бүжиглэг хайдаж, нэг бол эрүүхийг эдэж байгаа золцсон могой шиг цогно. Зог тусах аж.
хэдий дотроо юмгүй хоосон ч гэсэн богцын дайтай шижир алт гэдэг чамгүй хүндийд бай. Мороо хөдөлж ирэн тэгнэж аваад хөдөлж харахаас гэлсэн шин юм бодон төрүүнээс хойш замын цаад руу гарan эдийн шилж байсан морилгоо очиж цолбур алсан барин автал хэрэг биш дөө. Цагалгаан гүдэл мэт шаргал урсгал цолбуураар дамжин тэр дороо хүн татуу метал болон хуурч морины толгороо басал шаргал зам татуулан өгсөж хатуур нь зарцж байваа. Цол алтан хазаар ингэж баярлан дуу алдаад морныхан толгойг тэрэн авчээ. Гэтэл энэ нутагтаал хиний шүүгийн унсан хөлийн өмнөр толгоо хайлан дүүгэлцэж усан тэлмэн жоргоор бөмбөлцгөн өнгөрдөг сайхан хөрөн морин толгооноос эхлэн алтны урсгал тамагдан аач мар хөдөлгөөнгөө болж улмаар дүрлэгэр хар нут нь урт сармастайга амьгийн хөтөн төрхөнд орж ээзнийхэн өдөөс гомдол мэдүүлэх мэт өлбөр шаргал тояга өсчүүлэн байснаа. Хажуу тийшээ савж унахтаа хатчил утаа харшин хачин их төмөрлөг чимээ гаргачээ. Унаж яваа морийг ихчээр баясах энэ удаа ямарч байсан баярлан дуу алдсан бэ. Хадчилуу үс мод гэд юуг л бол юуг алтуулгаж болох байтал очиж очиж хайртай хүрэн морь золигт гарна гэдэг дэн дүү хайрын байжээ. За яах вэ? Сайн морин дуу алтаар хөшөө босохоос илүү яах вэ? Ингээч өөрийгөө тайвшруулан бодсон ч ер баярлах сэтгэл төрсөнгүй. Харин эдгээр өнөд эрдэнцээ яаж авч явах вэ гэдгийг мэдхэ болов. Юутай ч алт болон хуурсан бороо хужих санаатай дээлээ тайлах хүртэл баясах өөрийн гарт шингэсэн гэр бусын өвдсийг бүрэн дүүрэн ойлгож мэдэрч аваагүй байжээ. Дээл нь том том хунаастай дэлгэмэл алтан хуулга болон хуурхан тэр. Энэ үеэс л баясах жаахан айдас өөртөлж эхэллээ. Арай арай өөрийгөө барилж үзвэл тэр дороо шижир алт болон хуурчих юм биш үү? Алтанд хэдийн ухаан жолоогүй дуртай ч арай амнаасаа илүү гэж хэлэгдэхэргүй байжээ. Үхэл одоо өөрийнх нь алган дээр суугаад гин алдуулчих юм уу? Санамсаргүй ямар нэгэн үйлдэл хийхийг нь хүлээж байж том магадгүй болж эрэхтэл сая ард агзных нь ус сэрвэн босоо. Тэр үххийг алт болон хөшхийг даанч нэг хүсэхгүй байлаа. Энэ ил бол зилүүд бод болын ориглолоос аль болох хуртхан шиг бууж хүмүүс рүү гэр орон ихнэр үгд рүүгээ очи химэн атгаж эхлэв. Тэр дор хүмүүсийн тэндэл ямар нэгэн аврал байх шиг санагдсанд давааны уруу байдаг чадлаараа пит хитэл гүйж гарчээ. Гэвч дээл морь богц гурва алт болгон үлдээсэн даваан дээрээс хөдөлмөц нүг шиг харамхын манан дадаж хаврын сар хартай гэдгийг үзүүлэх гэсэн юм шиг том том ширхэгтэй цасаар шуурч эхлэв. Гүйж байгаа болохоор дээлгүйж гисэн хар үлсэн цодхон ихэндээ дарахын зовлон мэдрэхгүй байлаа. Харин морь харах санаатай замын хажуу руу гаран алцай зогсох тэр үед сайхан гихчи хүүнтэй зузаан өмд нь металчин хатуурж хүндрээд эрхийг мэдмэгцэн намаг шигдэж байгаа хүн шиг ам тэмцэн хихтэнцэн сөөнг хологоор хашгирчээ. Түүнээс цааш явах гэж ёстой янцгалсан юм боллоо. Өвдгөрөө нуглах ямар ч боломжгүй дээр энергилгүй хөтэн алд бүсэлхийнээс доошхойг мөс шиг хайрахт бол дээр дээр үсэж бөмбөрх үедээ бөмбөрч явсаар арихийн давнаас боо. Хад чулуун зохиогдож гүйтсэн тарих толгоо нь аль хэдийн хэрэгээс гарч өхөдгөө өхөж дууссан л баймаар. Гэвч хараахан өхвэгүй юм байлгүй. Хорон бүрийг арга тасран халаглаж өөрийгөө зөвхөн нус нулимсараа хачирлан үдэж байсан юм. Орныхон хөндөд байдаг багажныхан хайрцыг мөрөөдөн төр амрах. Амрахч гэжтэй үнэндээ бол унчхад бос чадалгүй тэр жигтэй хөвдөж байсан хэрэг. Санаатай хөвдөж байх цавраа санамсаргүй гараараа ингэртэй хүрхтэл бүр баларсан юм болж. Хурган дотортой хантаазн тэр жигтэй шаргал метал боллоо. Үлийг ихэд одоо нулимс дууссан бололтой. Баясах дэмий ил хаврын салхинд хөнгөнөх хатны хүндий шиг хуурай саарал өнгөөр сөнгөтөн гэншиж бай.
Хоёр гар нь одоо түүнд цэнгийг нь молтолсон гар бөмбөг шиг санагдана. Цээжин биеийг нь алтны хөөтөнд туяа хайрч, дотороо өмссөн муу нэмгэн замцыг нь нефт жиндэн амьд биеийн хөдөлгөн болгоныг хатуурхан хорих болов. Халуун илчдэг үлдсэн зүйл гэвэл одоо гар хийцэн ялмгий баруун тийшээ гიშгэгдсэн хуучин гутал байлаа. Эхнэрхэн гарын илч шингэсэн энэ хэсэгхэн эсхи бүлгаар сэлдээс тиймгийн аргагүй дотн мэдрэмж илж дулаан хайр инхрийлэл амт халуун биетийн төлөөлөл бүхэн түгэн. Үгүй мөн гайхалтайя. Энэ муу маажи гутлаа алтнаас дээгүүр тавих цаг ирэх юм гэж хэн санала. Ингээч баясах өнгөнгийн шиг зураа өөртөө хэлжээ. Баясахтан ийхүү ширвэлсэн цахиур төмөр шиг өнхөрх газраа өнгөж, дэврэх газраа дэвхэрж явсаар сайн мөрөөр хэдуурхан цаг туулсан замыг бүтэн 5 өдөр 5 шөн туулжээ. Тийм ээ. Тийм. Зарим үед ухаан балардаж үхэж байгаа юм шиг мэдрэмж төрж байсан. Үнэн боловч үнэхэр тавнтаа нар мандаж тавнтаа од үхгийг харсан юм шүү. Дэндүү урт удаан замыг туулж илээ. Ирийн ширгэдгээ мэдхэн мэддэг ч гэсэн энэ удаа арай л хэрэг сэтэрсэн тэсвэр төвчээр гарах шиг болжээ. Нутаг зусландаа гарах болоогүй байсан цаг. Хавар жандаа байгаа хамгийн ойрын айлд очих гэртэ харгас ялмгий дүүт байсан юм. Тэднийх бол голцоо ганц гэрээр нутгалдаг тарвганы мөндөл шиг бужигнсэн олон хүүхдийн гидсийг цөөн хэдэн яманыхан сүү даргаар арга зааж амь зуудаг чулууных байлаа. Чулууны хотон дойртч явтал хоёр салаа годгор гизэгтэй 10 орчим насны охин хэдэн ямаага даган хатан дундуур өнгөрөөсний шиг шиг дүүлэн гарч иржээ. Баясаг ихэл эвлэж байж охныг дуудав. Охин балчир амтны зөнгөр айн цочиртхоосоо илүү гайгаж, сон учрахсан харцаар түүнийг нэвч шовч иртэж өнгө муутайхан шаргал харсыг нь тэсэлгүй малтаж. Малтаж үзмээ санагдсан бололтой хилээ бултлцуулан инээд алдах ажээ. Миний охин, ахтаа идэж уух юм дөхүүлээч. Охин хэлснийг нь юр ойсон шинжвээ. Өнөөл нугарч хонирдгүй дарга шархавцыг нь нүц салгалгүй ширтэн. Яач, ёо, ээжигээ дуудаад ир. Энд нэг хүн харангатаж. Сүү. Сүү. Баясах үгэн гүзэх чадалгүй дотор нь балартав. Цэхээ ороод харвал өнөө жаал охин мөн л хил болцоолон инээмсэглэн суугаад нүдэн нээж байгаа нь хараад бяцхан гараа өдөөсөн сарваачээ. Охны гарт шив шинхэн таргийн ар ол байна. Хэртэй гарынхан ормоор зарим газраа үерч ботарсан тэр идэг охин хинээс ч асуулгүй шууд л дэлгцэн дээрээс шүүрэн иргэсэн лав. Ербосын сайхан хамтыг нь тагнадаа мэдрэхэд хар шивсэн асгарч баясаг ааруулыг авах зуураа гүйд хэтэл шүлсээ зөлгөө. Авсан хойноо нүгэлт гарынхан ичэд бич жигэлсэн хойнол сая санав. Өө чаавас гэж алт долоолтой биш алт бож өгдөггүй юм а гэхэд харангатаж өгөх ховт төрөг өөрийг нь хүлээж байгааг мэдэмгцээ өөрөөж мэдлгүй гиншин ёолжээ. Хачин овцстай хүний гарт ааруулн хөрмөгцөө сонин янзын шар чулуу болон хувирхийг нүцэлгэлгүй харж байсан охин баясан инээд алдав. Баясаг охины гарт үлдсэн эрхийн чинээ аарул руу тамирдсан харцаар ширтэх зураа. Сайн охин минь наатаа ахыхаа амруу хийч тосуулаач. Ингээж арай хин хэллээ. Охин овоо хүн шиг гойлд ясаар нь гараа сунгасан боловч ингээд танихгүй хүнээс биш үргэсэн бололтой шал охин гэдрэг татжээ.
амд амтны төрөлхийн зангор баясхын өөсөглөнг мэдэрсэн юм байлгүй. Эцэст нь ямар ч эргэлзээнгүй ааруулаа түүний аманд тэ. Нүүрэнд нь ойртож ирсэн охины чөргөрж ахан гар алтны урсгалд хамагдчих вэ дээ гэсэн айдас түүний хамаг биеийг чичрүүлнэ. Гэвч бурхан өршөөхөд ааруул аманд орсон хон охин тунаагүй ахан гар амьд хивээр үлдв. Сайн охин минь, энэ шар чулууг аваарай. Хатгалчих. Хожим чамд хэрэг болчих магадгүй. Ингээч баясах аманд үлдсэн ааруулын амтыг дахин нэг мэдрэх гэж хич явж ахцуура хэлээв. Охин зөвхөн дэлгэцэн дээрээс ааруул шүүрээд иргэсэн юм биш. Гэртээ орж ээжтэй хэлсэн үнэн байлаа. Төдөлгүй охины их хормогоо шигсэн норхоо авга хөрч ирэв. Үгүй, эн чинь баясаг ахууда яаж яваад хэвэн дотор орчихдаг байна. Ингээч тэр эмэгтэй шок ширчээ. Тэрээр алтгээчийг хизээж үзээгүй болохоор сургуулийн хүүхдүүд гуйлш шиг цагаан юм зурж байгаад юмний гадуур бүрхэн хэв авдгийг түүнийг зарим нь бор борон зор будаж суудгийг мэдэх өөрийн өчүүхэн баг мэдлэг дээр тулгуурлан дээрх үгийг хэлсэн юм байж. Чолон гертээ эзгүүг нь авгаа дахин юм шалгаасангүй. Буцан явж үхэр тэргээ хөллөн ирэв. Эрэхтээ харин томбон зүү хийж тэврэн бүх хүүхдүүдэд дагуулсан байлаа. Баясхийн толгойг өөр дээрээ тавьж байгаад аман сүү цутгаж байгаа ээжтэйгээ яаж игээд хөрөлцөж шүргэлцэж байхыг эргэмлсэн мэт хүүхдүүдийн зарим нь ихийн мөрөн дээр гараан тавьж зарим нь тогооноос нь чарга уцалдаж нөгөө нэг нь ингэрээс нь зурсан байхад нэг нь бүр чихэн дээрээс нь барьсан байлаа. Тэд баясхийг хоорондоо тунж адилхан оргалжин хар нүдээр ширтцгэн. Авгаа өөрийг нь халамжлахын хажуугаар энчхүүгээ тэврэн тэрч охноо үнсэн бүгдтэй нь халуун дотн харьцаж амжихагаад зочноо өхөр тэрэг өөд гаргах гэж хоёр хөлөө хэрхэн зөөж тавьж байгааг нь хараад өөрийн ирэхгүй хөвчөлдөн инээлдсэн хүүхдүүд рүүгээ төлийн хангалуун царайгаар харж баясгатаны мөнгөн дорогтой ховт хайрцгаа уудлах үед илэрдэг шиг ер бусын баяр багтал нүднийх нь харц тодорч байна. Энэ эмэгтэй хоёр шинаар авгаа налмайн үндсэн үсээ ойрын үйд санаагүй урд хормонд жаахан илүү гарч үндсэнаас биш тунч баяр байсгалтандаа бараг сэргэлэн цаваач гэж болохоор нэг юм гэдгийг баясаг сайн анзаарав. Хэрэв өөр энэ авгаан оронд байсан бол айл хэдийн амиа хорлсон байхыг ч үгүй гэхийн газаргүй. Лавл ийм их баяр байсгалан хаанаас ч олж мэдрэхгүй байсан үнэн билээ. Уг нь газар ойр боловч баясхийг сөгсөргдөн гэж эмээс нь яасан том алаг шараа гэлрүүлсээр явж нар баруунтай нилээд ташиж байх үед тэдний дээрв. Ихэнх малаа айлд хөлсөр маллуулах тул эхнэр нь сайлын хідэн үнэгээл найз цааш болгож ааруул өрөн бацаана. Баясхийн ихнэр доогоор харцтай ядмаг байрын эмэгтэй нөхрөө огт гайхаж хажиргалгүй элдв болон ийм асууж шалгалгүй сумын эвлэг тэвдэж байгаад гарч ирсэн бол тэгэх байсан бол уу гэмээр энгийнээс энгийн гихтээ халамж тавьж анхаарсан байдалтайгаар угтан авчээ. Баясх нүгэлт гараа ямар нэгэн юмд тэр дундаа ихнэрдээ хөргөчихвэй гэж эмэгтэй алтан хайрсан дотуураа дадж яваад ардаа бүх гих чинь барь. Эхнэр баясхийн дотоод сэтгэлийг унссан юм шиг хар шүл хийж хажууд нь сууж байгаад халбагдаж өгчээ. Баясх өөрт нь шил халбагдан өгч байгаа эхнэрээ 20 хэдэн жилийн турш анзаарч хараагүйгээрээ анхудаа харав. Тэр бол ганц саарцсан харцтай нүднийхэн дугуур гурван том өрчлөө гарсан энэмсэглэхтэй хүртэл зөвшөөрөл авах мэт сарайшлангуй хардаг тун ядруу гэмээр эмхтэй байлаа. Баясах түүний залуу байсан үеийг санах гэж яаж чичээгээд ой ухана залуурдаж чадсангүй. Эхнэрийнх нь ядруу харагддаг огт худлаа байжээ.
Хуулалт дуусаад мөн л баясгаар хилүүлэлгүй төмрийн хөрөө гаргаж алтан харшуудыг тас тас хөрөөдөгтөө энэ эвэржиж хатуурсан өнгө алтан бүршилсэн бядмуутай баймаар хоёр гараараа амьдрлийг нь баясхийг гурван хүүхдтэй нь авч яваа гэдгээ батнут үзүүлж байлаа. Эхнэр нь даргар даргар алтнуудыг бараан дээр хаанг дуухан тавиад солих хувцас гаргаж өгөө. Өмсөх санаатай шүүрэн авсан дотор өмд нь яах ихийн зоргүй алт болон хойров. Үүнийг хараад баясах хүүгчийг цөрхөрөн ойлжээ. Одоо алт гэж бодхоос хордлого өгч байгаа жирэмсэг нэмэгтэй шиг ог үзсэн цутгах боллоо. Үүний гарт орсон хүнд өвчт нүсч долоондор болчиход байгаа нүгүртэн мөн л нэг ч асуулт тавилгүй бүх хувцсыг нь өмсүүлжээ. Гадаа гарахтаа гэрийнхээ хаалганд хүрснээс болж хан үн улмаар дээвэр дурган шар шар хин шажигнаж урд нь бол дур болон байсан шаран гүнд хувирав. Эргэлзэх зүйл алга. Одоо тэр бүр мөсөн бостын гарт орсон байна. Идэж явахдаа хэн нэгний хараад болоод зогссэнгүй. Би сулхаар гадагшаа гарахтаа хүртэл хевтрийн амтын шиг хэн нэгнийг царайшлан гоох хэрэгтэй болж. Одмичид төгөж хэн бүхэн унтаж амрах тухай бодож эхлгээд баясах эгнэрхэн өдөөс царайшлангой харсна номхон хэрэ эмээлээд өгөөч хийжээ. Нойрондоо тэр хоёр гараа өдөрт нь залж чадна гэж юу. Хинч гэсэн өвхлийн өдөөс сайн дураараа очтгүй. Өөрийгөө ч юм уу эхнэрээ эгүүтгсэнд орвол харанхуй тэнэж яваад жам ясар үгсэн дээр. Хүний өвхлийн хамгийн адгийнх болох амиа хорлох өвчинд нэрвэгдэсэд хамаг содос ширмсө тазархын амин голроо мэдэрдэг юм гинвэлээ. Бурхам. Баясах мориндоо мордохын өмнө хоёр гараа хамгийн түрүүн санаанд орсных нойтон гүхрийн баас руу шургуулжээ. Шин гай тарихгүй гэхдээ ин хүү алтан бэлий өглөж авсан хэрэг. Түүнд одоо хаашаач яарах хэрэг байсангүй. Гэхдээ л тийшээ очих хэрэгтэйг мэдэж байсан юм. Морныхан жолоог сул тавин гэлдрүүлсээр үүр цааж дараа нь нар мандтал явжээ. Дурунхаа хэр морин ойр ойрхон шээс алдаж янцгалсаар давааны дунд гарахын алдад бүрмөсөн эцэд зогсов. Дүүнээс цааш баясах явган явжээ. Биеийг нь харч хөдөлгөөнийг нь хорьсон алт биш эгнэрх нь өмсүүлсэн зөөлөн дулаан хавцас инкрилэн илвэж байх шиг санагдсан тэрээр ором зөрөгтэй хурдан хурдан алхаж байв. Алтан бэлэд хоёр гар нь л ширм дөвжилчсэн юм шиг ганц тээр болж байлаа. Ясн хүртэл сунаад одоолав өвдөгнөсөө өнгөрөв бололтой. Тэрээр даван дээр гарахын хэрд чанга чанга дуугран гуйж сойлгоч ир шиг сонм мөргөж гарчээ. Мөргөж мөргөж харвал өнөө хугаа цагаан бургаас хизэний ил янзаар нэгч чулуун хөндөгдөөгүй хуваа хүйтэн дүнгээр дүнхийж өсөгдөв. Айдас хүдэс огт төрсөнгүй. Харин ингээд өнгөрдөг байжээ гэсэн харуулсал хоолоод нь тулж ирэхэд хоёр нүднийх нь нулимс цал цал асгарчээ. Хичнээн удаан уйлсан ч хин нэгэн гарч ирсэнгүй. Эндээс уусаар зөөл дуустдаг хэрэг. Яач ч байсан гэртээ харж эхнэрээ хороохгүй юм шүү гэж лавтая бодов. Баясах байдгаараа бүгэж гисэн аимшигтай элх бол эцгүй таван дээр ганцаараа сууж байлаа. Эргэн тойрны харвал гинэд зүүдлээ сэрж байгаа юм шиг санагджээ. Зүүдэндээ хамаг байдгаа шахаад явуулчихсан мэт нэг л их эцгүүрэл хоосрол дунд байгаагаа мэдрэн зүүн талынхан дунд гуруу шалбарч эвэрсэн алга нь шороо болсон хоёр гараа олж харах хүртэл алмарласаа гарч чадахгүй байлаа. Ээ бурхан минь. Бол чулуу мэт чангааж байсан алтан бэлэтэй хоёр гар нь хөнгөн бүлээхэн хэвээрээ байлаа. Гараараа газар самардаж үзв. Өвсний хогтой хэсэгхэн шороо хэвээрээ л байна. Чулуу мод барилж үзлээ. Чулуу нь чулуугаараа мод нь модоор л байлаа. Хувцас сунар дээлийн хормой бүр хацраан хүртэл барилж үзв. Бүгдэл хев хевээрээ. Хөвөнтэй хормой хуур ашиж барзаасан хацар нь яв янзаараа тэмтэргэдэх ажээ. Ээ, буурал хайхан минь
өглөө болгон цайныхан дээжийг танд өргөж бай. Гарыг минь буцааж өгсөн танд гэлээ. Баясах ингэж хэлээд энгийн тэмээ шиг гунгнан хөйлөө. Хэд өнгийн өмнө өргөсөн богц, тайлж хайсан дээл зэрэг нь ямарч өхмөл хүйтэн туяаны ул мөргүй өөр өөрийн өнгө чанараараа байхыг удалгүй олж авчээ. Харин морин огтхонч айдын шинжгүй гуултан хэвтэнэ. Царц шаргал хайрсах биш, арамгай хүлгийн гялалдсан үстэй сайхан хүрэн толгойг илбэхтэй баясах золтойл уулга алдчихсангүй. Морины толгойд өдөөгүй бүх биен бөвбөлэнрээ байлаа. Амд юм байна. Ингээч баярлан угас хийсэн боловч мөчийнхөө урт сурмастай мэлмгэр хар нүд нь амгүйгүй лисник олж үзлээ. Нар цас тайрахны зүүн эгэн дээр ирсэн багууд болж байгааг төвгүй илтгэн. Баясах мөрнийхэн эмээл газарыг авч үрээд дээл богцоо мөрөн дээрээ хаяад харгүйхэрэ давааны уруу буучээ. Дин явсаар од мичэд дүгсэн хойно гертэ ирэв. Цар ажлангүй нэмсэглэн огцсон эгтэн баясахыг яавив гэсэнгүй. Эмээлээ үүрснийг инж гайхсангүй. Айл хунраар бууж мордоод ирэхтэн тэгдэг шиг тосчирэн богцыг авчээ. Игнэрийнхээ инхүү үл анзаарсан мэт байгаад баясах гондох шиг. Чи юу болсныг асуухгүй юм уу? Гэж хийж өгсөн цайг нь амтрахан ойшлох зураа асаавал игнэр нь бүр нэг тохуургаж байгаа айтай. Яав та? Дорчийн хотонд очиж тоглож өнжөө. Гэж дуугаа намсхан асуучээ. Гомдол мэдээж тэр дороо уураар цалигдав. Баясах хичнээн дуугаа өндөрсөгсөн ч үүнээс цааш тэр хоёрын яриа авцалдаж өгсөнгүй. Баясах хэд хоногийн турш ямар ямар зовлонд нэрвэгдээд ирж байгаагаа зарим нэг зүйлийг орлуулалгүй ярихад эгнэрэн түүнийг өнөө өглөөхөн гэрээсээ гарсан шүү дээ хэмээн гайхаж. Энэ үнэн гэдэгт итгүүлэх гэж байдгараа хижээж байв. Эхнэр цагалбар авчирч үзүүлэн хэдэн сарын хэдний өдөр гэрээсээ гарсныг нь сануулгах гэж оролдож байхад баясах говайгүй тэнийг эхнэрээ аманд орсноро харааж байв. Эхнэр нь бүр арга гадагтаа сар өдөр зарлахыг нь сонсгох гэж сүлд дуудуулах хүртэл арааж ава асаалттай байлгажээ. Гэвч сүлд дуудуулахыг хүлээлгүй тэдний маргаан аярах тийшээ боллоо. Өчигдөр орой дэш ямар шуу анцтай амтын чулууны гэзэгтэр хөргөлж ирснээ цул алт болсон хувцас сунарыг нь хэрхэн хөрөөдөж салгасныг гар хүрсэн болгон ямар гачлантай алт болон хуурч байсан зэргийг ярьж байгаа баясхын өдөөс эхлээ тийм юм огт болоогүй. Гэр алт болон хуурах байтва өчүүхэн тэдий шаргалт уяач ороогүй гихчлэн учирлсан байснаа сүултээ нүгрийнх нь ухаан самурчээ гэдэгт бүрэн итгэчихсэн эхнэр Демиил тал зассан анцтай инэмсэглэн хэлсэн бүгдийг нь толгой зохин зөвшөөрж байхдаа огт өөр зүйл бодж байжээ. Арач үнэхээр баясхын гэрээс гарсан тэр өдрийг хэлж нэвтрүүлгээн жаргалаа. Энэ болтол баясах өөрийнхөө дөргө бохс шиг зүтгэж байсан юм. Үнэхээр би өнөө өглөө явсан юм биз дээ. Өчигдөр үдээс хойш алтан хуцстай эргэж ирэвгүй юу? Ингээч эхнэрийнхээ хоёр мөрөн дээрээс сэгсчин яг нүдрүүн ширтэж байгаад асуу. Эхнэр нулимс дүрсэн нүдээ дүрлийлхэн байж тийм үгүй хоёрын завсар толгой сэгсэрчээ. Баясах гинэт бараа руугаа өгсгэлээ. Тэнд ямар ч алт байгаагүй нь үнэн хэдийч. Дундуур нь хөрөөд салгасан өмд цамц зэрэг нь яг эхнэрийн тавьсан янзаар байж байх нь тэр. Өглөө мордохдоо энэ хувцастай гарсныг эхнэр нь ч бас санаж байгаа билээ. Нөхрийнхөө одоо өмсөж байгаа энэ дээлийг явсныхан дараа цэмцэдэл ивхэд шүүгээр үгүй хийж байснаа санав. Нөхөр нь орон доороос багажны хайрцаг татан гараж ирэх үед эхнэр өөрийн ухаан самуураад байгаа юм болов уу гэж гайхжээ. Төмөрийн хөрөөний жижигхэн ирчгэр ирэн дээр алтны үрдэс өнөөл бүдэг шаргал өнгөрөө тэр хоёрыг дааж гарах мэт гэлбэрч байваа. Баясах түүнийг хандц сугра хангатай ухан шудраад буцааж хийсэн юм. Дагаж тэд юу чирсэнгүй. Хинч ямар нэгэн тайлбар хийхийг хүссэнгүй. Харин унтгаар хэвдсэн хойно
эхнэр нь дээрх яранд хамаатай байж гэж бодсон уу? Эсвэл дэмэрсэн юм шиг ухаан бодлосоо жаахан олдох гэсэн их үү? Орой үхрээ хураахаар номхон гэрээ эмээлээд мордох гэтэл морин шээс алдаад юр явж өгөөгүй тухай ярьжээ. Баясах хүнд хажирхан гайхсангүй. Тэр номхон гэрээг эцэж үлдсэн гэж эхнэртэй огт хэлэвгүй юм. Хоёр гурван хоногийн дараа тэдний голоор нэг шин шугаан дэгдлээ. Өнөө таван ямаат чулууны хүүхэд хэрэс зангидсан гарын шинэ цул алт олж гин. Алт гэдгийг нь мэдэхгүй хүүхдүүд чулуугаар өрсөн гертэ тавьчихсан тоглож байхад нь сумын төлөөлөгч тааралдаж гин. Сумын банкны салбарын эрхлэгч чулууныг дагуулад аймаг явж гин. Олон хүүхдэд ядарсан амьтанд буурал хайрхан хишгэ харилсан тэр байхдаа хойд голын баада алт олсон охинд жихэр өгч байгаад өнөө газар нь аваачиж тэмтрэгч багчаар баахан хайгуул хийж гин гэгчлэн амнаас ам дамжин шүгэлдэж байлаа. Баясах сэрүүний ам орох замдаа чулууны хар буужээ. Чулуун мөн л эцгүй ба. Дэр эзэгтэй баясахтай юр хавд уулдсан шинжгүй бие барьсхийн мэдэлжээ. Толгойг нь өр дээрэ тавьчихад амруун сүү цутгаж байхтай барьж байсан тэр домбруугаа шин чансан цайгаа яаралгүй удалцалаа. Өнөх гөрөөсний ишиг шиг охин баясхийг танимхаарах мэт ээжийнхээ мөрөн дээгүүр хоёрчудаа шовсхийн харснаа. Жайхан дүүгийнхэн хамт эргэнгийн ёрол руу хэрчээ. Дэгнэ тэр хүүхдийн ухаан тунглах намайг яавч санах ёстой. Ингээж олзорхон бодоод өгөх зовдол ихийнх нь амнаас гарсан дараачийн үг түүний сайн мэдэж байсан хэрнээ мэдхийг огтхон ч үсэггүй тэр байранд авчирчээ. Мэдээж байсах тэдний тизээж алтанд баглуулж ирээгүй. Жи алхан охин аруул амрын хийгээгүй гарынх нь ичээд биелсэн шар чулууг охин озурхан авч өвөртлөөгүй болж таарав. Баясах хүндий байдлаар энэ тэрийг хөөрнөж цай угаад мартлоо. Авгаа баясыг даган гарч ирснээ тэнгэлзэл үгээр дүүн рүү дөхөж. Ах минь, буянтны буян гэж бид их бэлгшээж байгаа юм. Манай чулуун аймгаас ирээд тантай очиж уулзна гэсэн шүү. Явал да. Тэр өдөр би таныг зүудлээд нэг тийм алт шиг шар хувцастай манад ирж байна гэж зүудэлсэн. Сони юм билээ. Хүн сууж байхдаа бүр сэрүүндээ зүудэлдэг юм байлээ. Гэтэл өрөө нь манай охин алт олоод ирдэг байгаа. Бид анхандаа алтч гэж мэдээгүй л дээ. Бас тийм шар хувцастай хүн харсан гинлээ. Магадгүй таач юм билүү гэлээ. Баясах тэр өрөө ихнэртэй совж шүр шигтгсэн цул мөнгөн толгоон хэрэглэл аваачиж өгөө. Эхнэр нь дүүнийг зөөж үзснэ. Царин улаа ботрон ижингүрч бушуухан тайлжээ. Би хаанч зүүх юм бэлээ. Охин ол хүнд очихт нь л өгье гэж бүү сүлд нь хэлв. Баясах дахиж хизээж авахгүйгээр хатны ангал руу чулуудаж өргсөн хов тайрцагтнаас бодлоо салган уддал дуугүй сосна. Хүний амьдралаа гэж зөөчихч юм да. Магадгүй бид хин нэгэнд зөвдлөгдөж байгаа зүүдч юм билүү. Гэсэнд өнөө өрөө чонго хөвгтүүдэд дурсан эрэг хугацааг нь тоолж байсан ихнэр түүн рүү нэг сүрхий харснаа. Суман дээр сургуулцодог бах үгэ ойрмынхан эрэг маяр байна гэжээ.